За тэгэхээр бид нар Улаанбаатар хотод байдаг маш олон кофе шопуудаас өнөөдөр Чирүүн гэд кофе шопыг зорж ирсэн байгаа. Тэгэхээр энэхүү кофе шопынхаа хоёр баристатай уулзаад байна. Манай үзэгчдэд өөрийгөө танилцуулахгүй. Сайн байна уу? Наг Баттүмөр гэдэг нак гэж дууддаг байна. Сайн байна уу? Наг Алтан Сод гэдэг Чирүүн кофе шопын бариста. Тэгээд кофе шопоо танилцуул. Манх анх 18 онд байгуулагдчихсан. Тэгээд одоогоор өмнөх 2 жил хугацаанд бол яг Corner хэлбэрээр өөр байгууллагатай хамтраад нэг бэгт төр ингээд ерөнхийдөө хамтарсан маягаар ингээд явдаг ус. Тэгээд одоор энэ салбар дээр бол яг өөр юм би даасан салбар болоод одоо үйл ажиллагаа явуулах нэг сарын хугацаа болоод явж байна. Ерөнхийдөө Corner гэж одоо яг би даагаад болон хөгжөөд явж байгаа. 2 жил юм байгуулагдсан. За тэгэхээр бид нэр өнөөдөр хідэн төрлийн кофеноос хідэн төрлийг хийж сурах бол за манайд бол яг үндсэн төрлөөс бол дөрөв кофе гарч байгаа. Аа тэгээд сайвта янз бүрийн бүх төрлөөрөө гаравал 14 төрлийн кофе гарч байгаа. За тэгээд өөртөө хүсэл сонирхлоор харганда кофенүүдээ. Тэгэхээр кофе одоо бид хэд хийж сурахд хамгийн түрүүнд анхаарах шаардлагатай зүйл нь юу вэ? Яг юу хэрэгтэй? Хамгийн түрүүнд машинтаа л харьцуулах хэрэгтэй тий. Ерөнхийдөө бүх кофенд суур гэж орж байгаа. Тэр нь бол эспрессо суур аа. Ерөнхийдөө эспрессо суур маш зөв хийсэн тохиолдолд юм бүх кофе аах чинь. Тэгээд хамгийн түрүүнд анхаарах зүйл зүйл бол тэгээд машинтаагаа маш сайн харьцахгүй бол бас төлөвлөдөг ч юм уу гэсний тийм юм байдаг. За тэгвэл хэдүүлээ яг одоо кофегоо хийж эхэлгээе. Тэгээд явцын дунд сонирхолтой асуултуудыг хоёр баристагаас асуугаад тэгээд явцгаая. Яг үүндээ надад юу гэсэн юм бэ? Ой, ой. Тэгээ одоо бид нэг тасархыг хийж сурах гэж байгаа заа ёо. Тэгээд волтуртай, волтурын өнөөдрийн дугаартай хамт байгаарай. Тэгээд бид нэр Чирүүн кофе шоп дээр ирсэн байна. Бид нэр болохоор кармел макет эх гэж байна. Өөрөөр нь хэдэн жил бариста хийж аалье? Ерөнхийдөө кофе гэдэг бол нэг 3-аас 4 жил болчихно. Тийм бариста хийж болох ус төрчлөж байна. За тэгэхээр хоёул юу нэс эхлэх вэ? Одоо бие бол юу хийдгөө? Ерөнхийдөө тоног төхөөрөмж дээр эхлээд юу яатсан? Танилцаад авсан дээр ах. Энэ нэг болохоор ерөнхийдөө эспрессо машин байгаа. Нөгөө ерөнхийдөө кофегаа хийдүүлээд нэрэд одоо гарна гэсэн. А энэ нь болохоор steam одоо сүү хөөрүүлэгч байгаа. Тэгээ ерөнхийдөө энэ хоёртойгоо харьцаад а энэ нь болохоор grinder буюу одоо нэг кофе хөдлөлө боталдаг гэсэн. Ерөнхийдөө би нэ нүгээр боталчин чээ одоо энэ гарн дээрээ
кофега бутсан кофега энэ дээр одоо чинь энэ чи болохоор дабл эспрессо гэдэг химжээтэй одоо гарах юм гарна хгүй. Тэгэхээр хэдүүлээ энэ чинээсээ кофега дабл эспрессогийн одоо кофе бини энэ чинээ татаж аваад тэгэд энэ дээр болохоор кофе бини одоо ингэж тампинг гэдэг аа дарж одоо ингэж тэгшин хэмд оруулаад тампинг хийгээд өөрсдийнхоо одоо дарна гэсэн. Тэгэд одоо бариста болгон ерхдөө энэ тампинг хийдэг болохоор өөр одоо амттай ч юм уу гардаг байхгүй. Тэгэхээр одоо энэ дали байвал ямар дали байвал одоо жишээ нь эспрессон дээр болохоор хэрвээ одоо хамгийн чухал зүйл эспрессо гэдэг байхгүй одоо бүх кофений суурь олж өгдөг. Тэгэхээр энийг дали ч юм уу эсвэл грамын дутуу ч юм уу буруу хэмжээтэй гаргах юм бол ерхдөө бүх кофе болохоор буруу гарч эхэлнэ гэсэн. Тэгэхээр энийг маш сайн хэрэгтэй яг зөв хэрэгтэй. Энэ чинь ерөнхийдөө 18-28 20 грамм кофе бин орч ирээд ширхэг нь олон чинь мэдээж таарсан байгаа одоо яг манай кофе шоп яваа. Тэгэд энийг энэ чинь тампинг хийгээд энэ дээр болоход кофега хэвлээ 8 баар гэж нэрж гаргадаг гэсэн. Тэгээд тэр кофегоор суур хийгээд бүх кофе хийдэг гэсэн. За. Ерөнхийдөө гараа. Гай хүн дээр тийм үү? Тийм үнэн хэдэг хүн. Одоо яах вэ? Grinder нь болохоор энэ дээр ингэж асаадаг байгаа. Энэ конфтер дараад. Тэгээд ингээд кофега бутлын дээр гараа энэ дээрээ тавина. Тэгээд зүүн гараараа энэ нэг аваач. А энэ үрээ татна. Аха. За. Аха. Тийм сүгэ ихтэй гэхдээ юу ихтэй одоо дээр нь хөрөөсөн сүний чинь дээр нөгөө фом гэдэг одоо яг хөөсн байгаа байхгүй юу хөөсө гоё тааруулж чадаад ингээд юу яах юм бол арт хийж болдог аа аялж байхдаа одоо зураг зурж болно гэсэн аа ууг нь тихгээд байгаа шүү дээ одоо тэгэхээр яах вэ ерөнхийдөө эхлээд хийхэд бол нэлээд хэцүү л баг тий юу яачихгүй эхлээд юусе өөрөөр хийгээд үзгүй ингээд ерөнхийдөө нар цуг ингээд айгаа хажуудуултуу байлгачаад ингээд өөрхөр ингэж эргэлдүүлээд бас аяганда. Тэгээд одоо аяганы хөлт хөөс өөрөө юм уу? Аяганы чинь нөгөө нэг сүү дүүрэлт нэг 70% дээр ч юм уу 60% дээр очихоор яг эргэлдүүлж чад 60 хүртэл нь эргэлдүүлчихэд тэгээд 70% дээр нь яг ингэж яг голт нь ингэж яг чигээр нь явуулвал ингэж дүрсүүд гарч нэг бүрэн хий зүрхэн юм дүрсүүд гарч эхэлнэ гэсэн. Special coffee дотор банана латте гэж байгаа. А хүмүүс банантай кофе гэхээр дотор нь бүүм гэж орж ирдэг. Яг ямар утгатай кофе вэ гэхэд зөвхөн манад гарч байгаа нэрэд амтлаад үзээрэй. Тэгэхээр одоо өнөөдөр банана латте хийцгээе. А тэгээ бариста юу хамгийн түрүүнд бэлдэх юм бол хүндрэл эхлээд сайхан бий. А дараа нь кофенийхаа хүндүүлчихээ зүг процесс эхлээд тавгад хэрэгтэй. За дараа нь бол мэдээж пичрүүд бүгдээрээ хүйтэн таа сүүгээ хийхдээ тань сэтгэн бол 200 мл суваа болсон. Бэрстэйжсэн туршлагатай гэсэн тийм. За. Порто фильтр байгаад өөрөө кофе гарах. За, энэ татаад хэлчихэж. Яг энэ. Яг энэ. Яг энэ. Яг энэ. Яг энэ.
гэхдээ бас цэвэрхэн байх хэрэгтэй. Одоо ингээд порто фильтр яаж байгаа их ороод ч учраас нэг цохон. Одоо яг үнсэн гарал. Даралт маань жигд байна уу шалгаа. За, одоо Балтурын элчт нэгэн дугаар энэ хүрээд өндөрлөх гэж байна. Өнөөдөр бид нэр маш олон төрлийн кофе, тэгээ кофеин дээр бас манай бариста нар арт хийж өгсөн байгаа. Өнөөдөр хэрхэн өнгөрөв? Үнэхээр гайхалтай гоё өнгөрлөө. Чиний хувьд бол өмнө туршлагатай байсан шүү дээ. Туршлагатай байсан болохоор амархан байлаа. Өнгөрчээ. Тэгсэн чинь нөгөө хамгийн тулгарсан хэцүү зүйл нь гэвэл надад нөгөө нэг кофений машин өндөрцөн. Байлгам гэлгүй надад бас өндөрцөө. Тэгээд би нөгөө сүүгээ хөөрүүлдэг юм уу сайн харч чадаагүй болохоор жоохон алдсан. Тэрийг ойлгоорой. Хөөсрөөгүй те. Сайн хөөсрөөгүй. Надаас яг бас байхгүй. За, Азад. Надаа кофе юу нэг аягүй сонирхолтой санагдлаа. Тэгээд тэрнээс гадна энэ бас энэ кофе шопынх нь орчин аягүй их янзээ. Бүнэн кул юм байна. Аногийн хувьд болохоор хамгийн олон давхархтай кофе исэн байна шүү те. Чиний хувьд сэтгэл ямар вэ? Сүүлийн тэмээ нэчээ хүнд. Тэгээ 3 давхар кофе исэн. Хүнд кофе. Хүнд юм бэлээ. 3 давхар ч юм бас тийм ч амар биш лээ. За тэгэхээр манай заяагч болохоор өнөөдөр амтлагчаар ажилласан. Тэгээ уугчаар ажилласан. Супер уугч. Тэгээ бид дөрөнгө кофе ер нь одоо манай Чирүүн кофе шопын кофе нөт хэр таалагдав. Ер нь бол би кофе маш мэдрэг хүн. Тэгээ хэр баргийн кофе шопын кофег ухлаар дотор муухаад болгодод өгдөг байхгүй юу? Тэгээ ер нь яг хэд тийм тэгэхэд одоо харин тэгээ зүрх савлалтын үгэн тэгээ савлахгүй л байна. Гэдэг яасан. Тэгэд нөө нэг баристануудын тийм нэг тийм яг юу ч хэлхийг мэдэхгүй тийм айгүй сонь сонь юм найруулж өгөөдсөн. Тэрийг уухгүй бол юм алдс болох юм шиг хизээч өмнө ууж үзээгүй. Банантай латин амир гоёс те. Тэгээ ямар санд их л үлэн зэлсэл уулаад. Тэгээд сонирхолтой нь манай анучин бас нөгөө нэг юу ясараад гомдлосоорга хамгийн сүйд яг энийг хэлэхсэн байгаа. Энэ нөгөө одоо бид нар хийснийхаа дараа нилээ уудцсан болохоор ингээд жоохон саримчиж тэгээд маш гайхалтай өдрийг бас биднэрт бэлгэсэн Чирүүн кофе шопын хамт олондоо баярлаа. Тэгэд хэрвээ та нар хаягийн сонирхож байгаа юм бол манай ану газар мэдгээр би нүүн нь одоо хаяг заасныг нь хэлчихв. Ингээл тийм барилга юм ингээл би юу ч олохгүй байхгүй гэсэн чинь I love дороо эргээ фейс чи хажууд гэсэн чи би заа. Тэгээ бас хуучин дөргөө клабын зүүн уур тал гэсэн. Дөргөөгөө бол олчно гэж. За манай ану бас нөгөө юуг нь хэлэх вэ? Хаягийн яг гоё тодорхой тайлбар. Хамгийн ойлгомжтойгоор хэлчихлээ шүү дээ. За тэгэд хамгийн сайн мэдэр хүмүүсийн сайн мэдэр 23 дугаар сургуулаас хойшоо ертөнцийн зүгээр яг чанх хойшоо яваад худалдаа хөгжлийн банкны ертөнцийн зүгээр зүүн тал руу төрийн банкны хажууд ер нь яг түрүү худалдаа хөгжлөс зүүн тишээ ингээд зам дагуу явхаар бас чирүүн гээд гаднасаа л гоё. Бүр гадаа суудлын модлын хөлт гоё. Тий, нохоогаа манай баристагийн нохоо. Саяны хоёр заасан хаягнаас аль нь илүү ойлгомжтой заасан бэ үтгчтэй коммент хийж. Зүгээр фейси хажуу дөргөгийн эсрэг талд ингээд чирүүн.
Дараагийн үедээ орж мэдэхгүй шүү дээ. Бид зэр бизнес гэж юу юм мэдэхгүй. Таны үед А бас нэр энэ чинь зам надрын музей гэж байна шүү. Тэрний яг замын эсрэг тал. Юу гой түүхэн дурсах газрууд яаж үү? Thank you. Түүхэн дурсах газрын хажууханд байгаа 2018 онд үүсгэн байгуулагдсан Хэрүүн кофе дээрээс Уолтур энэ үрээд өдөржөөд баяртай. Шоу ч юм уу зэ? Хэрүүн шоу та.